За та бүхэнд өглөөдрөөрөө мэндийг хүргэе. Бараг 7 хоног гарan чимээгүй байлаа шүү тийм ээ. Гэхдээ бид энэ 7 хоногт зүгээр суусангүй ээ. Маш сонирхолтой өрнө түүхийн үннийг өгүүлсэн нэгэн киног ярихаар бэлтгэсэн байгаа. Кино маань Эдвард Бергер эрхмийн найруулсан Баруун фронтод бүх зүйл чимээгүй гэх дэлхийн 1-р дайны тухай өгүүлсэн бүтээл байх болно. Маш чанартай бүтээл бөгөөд бүр зогсоогүй. Оскарын 9 төрөлд нэр дэвшиж 4-т нь ялалт байгуулсан гэж байгаа. За одоо харин кинонд орцгоё. Кино маань өнөг мөн түүний хідэн гавар нь өөрөндөө байгаагаар эхлэх ба удалгүй дайны талбар руу үзэгдэл солигдно. Германы эзэнт гүрний цэргүүд Француудтай байлдаж энд тэнтгүүл буун дуу гарч их бууны сум дэлбэрч цэргүүд өгөж байдаг. Дайны талбар руу яваад амиа алдсан цэргүүдийн хувцсыг нь тайлан оршуулж, харин хувцснуудыг нь буцааж машинаар явуулан цус, шавар, шороо болсныг нь арилган угааж цэвэрлэн дараагийн дайнд нь оролцоход цэргүүдэд зориулж бэлтгэж байгаа нь энэ. Дайн эхлээд хэдий 3 жил өнгөрсөн байх ба дугуй онжива энэ залуухан герман хүү бол манай киноны гол дүр Пол Бомер. Дугуйтайгаа явсаар ирэхэд найзууд нь хүлээж байх ба Полыг ээж аав нь дайнж явуулахгүй гэсэн боловч найзууд нь ятгахсаар бичиг баримт дээр нь аавынх нь оронд гарын үсэг зурулж авч ухаар болдог. Манай дөрөвтэй адилхан дайнж явахаар ирсэн олон залуус байхаагаад тэднийг цэрэг давхаар болсон албан тушаалтан Германы төмөр эрсмэн бид дайсныг цоо хатгаж Парисыг эзлэх болно гэх мэт зүйлс ярьсаар тэднийг хөөрөгчгнөө. Тэднийг чухааранд аваачиж бичиг баримтыг нь шалгаж цэргийн хувцас хуваарлаж өгдөг. Ингээд шин цэргүүд хувцас өмсөд бөөн хөржигсэн амьтад дуулсан шигээ алгасаар машин цуцгаана. Цэргүүдийг ажиж явсан машинууд явсаар 78 дугаар нөөцийн цэргийн ангид ирнэ. Ирээд л шууд хийм баг ашиглах бэлтгэл хийх бөгөөд Пол найзынхаа багийг зөөж өгч байгаад өөрийнхөө зөөх гэж уудснаас болоод командлагчдаа зэмлүүлж орой болтол маска тайлахгүйгээр болчихдог. Тэднийг фронтод ирэхэд шууд л нуувчин тогтсон борооны усыг шахуулах ба хийм багнаас болоод хизүүдсэн Пол дээр энд ирээд нэлээд удсан бололтой цэрэг ойрцсноо. Өнөө оройч илүү хэцүү байх бололтой гэснээ уух юм өгчгөөж явдаг. Тэгэхээр энэ цэргийг Кат гэдэг байгаа шүү. Оройч болох бөгөөд найзуудтайгаа зүг харуулт гарч байсан Пол нэг зүйлс сонсох шиг болоод гал нэхэд Францууд ч зөрүүлж гал нээх бөгөөд дуудахтай байсан тул Пол амьд үлдсэн ч өнөө командлагч нь ахаад л Полыг учир зүггүй зэмлжгээд яваад өгнөө. Удалгүй Францууд их буугаар галж эхэлдэгч цэргүүд шууд л ухсан новчондоо орж ам хорогдоход найзуудынх нь нэг нь би гэртээ хармаар байна гэж гонгинож эхэлдэг. Хажууханд нь байсан цэргүүд удалгүй Францууд дайрахыг тайлбарлаж өгөхөд нь цэргүүд зүгтаах гэж байсан бололтой новчноос гараад шууд л их буун оногдоод заа төвсрэхэд цэргүүд сандралдаж нуугдж байсан газаасаа гарах гэж бужигнаж байгаад Пол тэндээс гарч чадалгүй дарагдчихдаг. Маргааш нь Пол үхээгүй харин жижигхэн зайн дотор гацаад амьд үлдчихсэн байхад нь найзууд нь гаргаж авдаг. Германчуудын хамгаалалтын шугамж нэлээд сүрсэн байх бөгөөд Полыг юм мэдэх боломж олголгүй. Үгсэн цэргүүдийн тэмдгийг хураах ажил томилждаг. Тэмдэг хурааж байхдаа найзуудынхаа нэгийг үгсэн байхыг олоод маш их гашууднаа. Хөөхий найз нь өчигдрийн дайралтаас амьд үлдэх хувьгүй л байсан бололтой. Дайн үргэлжилсээр Пол Каттай зүг машины тэшин дээр явсаар Шампен гэдэг газарт хурж ирнэ. Манай хоёр Франц баримчнаас галуу хулгайлахаар ирээд нэгийг нь аваад буудчгалгүй зүгтааснаар хуаран дээрээ ирснээр тэд хоолтой унжина. Маргааш өглөө цэргүүдэд загтал ирэх бөгөөд Кат ч өөрийн загтлаа аваад шууд Полоор уншуулна. Тэр загтал нь эхнэрээс нь ирсэн загтал байх бөгөөд Полоор уншуулахад эхэндээ хөөрхөн хайрын загтал байсан ч төгсөл хэсэгт нь Катын хүү өгснгийг олж мэдчих. Түгдэрч нэг юм уншиж дуусгахад Кат сэтгэлээр унаж тэрийг мэдэгдүүлэхгүй тулд өөр зүйл ярьж байгаад гинэтхэн уурлаж би эндээс хизээ явах юм бэ гэж үгүйсээр цааш ундуудсан байдалтай явнаа. Орой болоход нь найзуудынх нь нэг нь Франц хүүхэнтэй зугаадч байгаад ирэх үед нь Пол унтаагүй байж таарснаар сайхан ирсэн найздаа би маргааш өглөө 6 цагт ажилдаа хэдэн хүүхдүүд хайх болно. Бүхэл бүтэн 60 хүнтэй салаа хань гэж хэлчихэд унтцгаана. Цэргүүд ч өглөө ой дундуур явсаар шинэ элсэн салаа цэргүүдийг хайсаар сүрсэн галт тэргэн дээр ирэхэд Кат хортхий байсан газар гэдгийг мэдээд салаа цэргүүд салж хайдаг. Пол шинэ элсэгчдийг олоод Катыг дуудахад тэр шинэ элсэгчт нь хий арилаагүй байхад хэтэрхий эрт маск авснаас болоод бөөндөө үгцгээснийг нь ойлгож бас л уурлаж тэнэг мангараар нь дуудаж зүгтэг. Кат ч үргэлжлүүлэн муу сайн тэнэгүүд гэснээ удахгүй герман хоосрох болно гэж харуулснаа.
За тэгэхээр энэ хийгээд байгаа нь германчуудын дэлхийн 1-р дайны үед ашиглаж байсан холбоотны армийнхныг хоморхлон устгасан зэвсэг болох хортгий шүү. Францын эсрэг хийж буй дайныг удирдах байгаа энэ генерал туслахтайгаа дайны сүүлийн үеийн мэдээллийг ярилцаж байгаад Францчууд биднийг дарж авахын төлөө бүхнээ зориулж байна. Тийм болохоор би бүх хүчээрээ газар нутгийнхаа метр бүрийн төлөө тэмцэх болно гэсэн тушаал болгоно. Полийн байсан цэргийн хуаранг фронтын шугам руу авч явах тушаал ирсэн бололтой. Тэднийг шүн дунд ундаж байхад нь шууд босгоод фронт руу аваад явдаг. Тэдийг фронтод ирж байхад өөр нэгэн газар Германы эрх мэдэлтнүүд Француудтай уулзаж гал зогсоох гэрээ байгуулахаар явж байдаг. Тэднийг маргалдаж байх хооронд фронтод цэргүүдэд дайрах тушаал ирснээр шууд л бүх цэргүүд байлдж эхлэх болно. Германы цэргүүд хэдий олноор өгч байсан ч дайрсаар Француудын хамгаалалтыг сэтлэх болно. Кат Пол хоёр мөн нэгэн цэрэг гуруула Француудтай халалцаж явсаар нуувчинд байсан Франц цэргийг халаад хүнсийг нь олж идэж эхлэхэд газар чичирснээс тэд байдал бишсэнийг мэдэж яаран гарч тулдаанд бэлдэнэ. Газар дөргиж байсан зүйл нь Француудын танкууд байх бөгөөд германчууд өөрсдөө байгаа зэвсгээрээ галалсан ч нэмэр байдаггүй. Танкууд урагшилж, давшиж Германы цэргүүдтэй ойртож байгаад галалхад Германы цэргүүд танкийг яаж чадахгүйгээ мэдээд ухарнаа. Тэднийг ухарч байгааг харсан Францууд сөрөг давшилт хийж шууд л давшиж хойноос нь хядаж эхлэх болно. Польч зугтаж явсаар их бууны суманд өртөж манраад орчин тойрноо харахад нүдэн дээр нь бууж өгч буй найзыг нь Францчууд шатааж ална. Кайз Полыг яваад ухарахад дээрээс ахиад зүүн хойш 2 км ухарч Эгерскадад Француудыг тогтоо гэсэн тушаал ирэх болно. Пол гүйсээр нэгэн тогтоол усанд хутгаа байраастай өгсөн мэт жүжиглэж байгаад хойш эргэж харахад Франц нэг цэрэг яг бууддгийн алдад их бууны бөмбөг ноногдоод ус руу унчихдаг. Полч боломж өгөлгүй цээжинд нь хутгаараа хэд өрчгээд дайнаас залхсан бололтой орилж эхлэх болно. Тэгж орилсоор шархтуулсан Франц цэргийнхээ цусыг нь тогтоох гэж оролдсон ч өнөөх нь шархаад илэлгүй нас барчихна. Полч намайг уучлаарай гэсээр бичиг баримтыг нь шалгахад эхнэр хүүхэдтэй байсан байж таарах бөгөөд энэ нь Полд маш хүнд тусаж хэдий дайсны таалж гисэн ихээр гашуудах болно. Орой болоход генерал туслахтайгаа дайны дараа юу хийх яах ихээ ярилцж байх хооронд галт тэргэнд байсан Германы эрх мэдэлтнүүд Францчуудын хүсэлтийн дагуу гарын үсэг зурхаар бэлтгэж хоорондоо хэсэг маргалднаа. Пол дайны талбарт дундуур явсаар хуаран дэх цэргүүд дээр ирэхэд тэднэр нь хөөрөн баярлалтаж бид гэртээ харих нь тарган гахайнууд гал зогсоох гэрээнд гарын үсэг зурхаар болсон байна гэж нүүрэн дээр нь орилно. Пол цааш явсаар Катыг хайж олоход өнөөх нь хоолн дээр очирчаад зогсчихсан дунд нь жинхэнэ азарлаж байх бөгөөд тэр хоёр шархсан найздаа нэмээд 3 хүний хоол аваад хүнд гэмтэлтэй найздаа гуруулаа хоол иднэ. Тэгэхэд найз нь хоолоо идхийн оронд өөрийгөө энэ шөнийг дийлэхгүй гэдгийг мэдсэн бололтой. Миний хувьд дууссан гэж хэлээд сэргээр хоолоогоо дүрж өөрийн амиа өгөөдөгчдөг. Удалгүй хөөрхий Пол маань дайнаас болоод ойрхон үгсэн найзуудаасаа болж сэтгэл зүйн дарамтанд орж би айж байна гэсээр унтаад өгнө. Германы эрх мэдэлтнүүд Францчуудын тавьсан шаардлагыг биелүүлж гарын үсгээ зурснаар 11 сарын 11-нд 11 цагт дайн дуусахаар босныг баталдаг. Генерал харин энэ явдал уурлаж Францчуудтай алдсан газар нутгаа буцааж авахын төлөө ахин нэгэн удаа тулдахаар болно. Өглөө ахиад нөгөө фермээс хулгай хийхээр очдогч фермийн эзний хүү Полыг хараад шууд лавдаа мэдэгдэхээр гүйчихнэ. Пол чарэ гэж гарч ирээд манай хоёр буудуулчилгүй гүйсээр холцсныхоо дараа Полийн хулгаасан үндгийг хутгаж идчихэд Кат үлдснийг нь Пол үлдээгээд бизнесаар ойлоо яваад орчихдог. Фермийн хүү хонин сэмэрхэн гитэж ирээд Катыг эргэж харахад нь буутчихдаг. Пол буундуунаар юу болсныг нь асуухаар Кат дээр ирэхэд очиход нь Кат сүртэй зүйл бишээ гэсээр нэг тамхи татчихад ухаан лугаа Полоор төшөөлж босоод хамтдаа алхацгаана. Кат замдаа хидэрхий цус алдаж арай хийж хөл дээрээ тогтож байхад нь зам дагуу цэргүүд очиж авсан машинууд таарахч тэд нар нь хүн чинээг тоогоогүй хаяаж явчихдаг. Пол Катыг өөрч авсаар хуаранд очоод эмчид үзүүлэхэд эмч нь өгсөн байна. Сум илгээр нь шууд дайрсан бололтой. Дотор эргтнүүд нь хорцсон хийх онож гарахт нь Пол эсэргүүцэж тэр сайн надтай ярьж байсан. Зүгээр л ухаан алдсан байх гэд шархыг нь дэлгэхэд хэдийнэ цус нь хадчихсан байдаг.
Найзуудынх нь үхлийн араас хажууд нь дэмжиж зовлонг нь нэмгэлж байсан ах. Ишигүн нь нас барсан Пол дэндүү хүн дээр тасаж яахаач мэдэхгүй сууж байх хооронд нь хооронд байсан цэргүүд дээр шинээр илсэн цэргүүд ирж генералын яриаг сонсноо. Цэргүүд генералын яриаг сонсож байх хооронд Пол дунд нь орчихсан хэдийнэ дайнаас залхаж бие нь амьдч сүнс нь үгсэн мэд ухай сайжчихсан амтан үзэгддэг. Аргагүй биз дээ. Дайн гэдэг чинь ер нь хүсээд байх зүйл биш. Гэвч хэдхэн цэрэг генералын яриаг эсэргүүцэж би дахиж байлдаж чадахгүй гэрлүүгээ явмаар байна гэхэд тэдний үгийн зүрүүгээ шууд л газар дээр нь буудаад хороочихдаг. 11 сарын 11-ний өдөр 11 цагт гал зогсох гэрээнд германчууд гарын үсэг зорсон бөгөөд үүнд нь уурсан генерал 11 цагт болохоос өмнө 15 минутын өмнө Францууд руу цэргүүдэд дайруулан сүүлийн дайн хийж алдсан газар нутгаа хамгаалах гэж байгаа нь энэ аж. Герман цэргүүд ч ой дундуур давчсаар генетхэн ойрлолтод дайрч эхлэхэд Францын командлагч мэдсэн бололтой шууд л дайсны дайралт хэмээн ойрлож германчуудын эсрэг байлааны байдал шилжинэ. Пол Француудыг буудаж урагшилсаар цаана өөрийн талынхын цэрэг алуулах гэж байхад нь аварсан ч өөрөө Франц цэрэгт баригдаж тэмцэлдэн алуулгын даваан дээр чулуугаар өнөө цэргийг цохиж нэг юм салдагч ахиж зууралдаж байгаад нуувч руу хуйлаа унчихна. Гэтэл араас нь өөр нэгэн Франц цэрэг Полын зүрхэн тушаа газар бууны чадаараа дүрчгээд цааш гүйчихдэг. Яг энэ үед 11 цаг болж дайн дусныг Герман болон Францын талууд хүлээн зөвшөөрч тулаан нэг мөр дууснаа. Гэтэл Пол ухаан санаа нь орч гарan гэрлийн зүг алхаж нуувчнаас гарч эргэн тойрноо хэсэгхэн ч гэсэн ажигладаг. Тэр хэсэгхэн 15 минутын дайнаас Полын аварсан шин цэрэг үхсдийн биенээс тэмдгийг нь цуглуулах ажил тэмдэгдсэн. Тэмдгийг нь хурааж явхад түүнийг аварсан Пол өмнө нь амьсгал ураачихсан байгаа үзэгдэнэ. Пол дайн дуусах тэр мөчөд нас барснаар кино маань төгсөх болно. Дайн бол ялалж ялагдлын тухай биш бөгөөд харин хүний дотоод ертөнцийг хэрхэн устгаж үгүй болдгийг бидэнд даалгавраараа илэрхийлсэн үг хэлтэй. За тэгээд та нарынхаа комментиг ер нь бол бүгдийг нь уншдаг шүү. За өшөө илүү олон гайхалтай кино тайлбаруудыг үзмээр байвал лайк болон сабскрайб дараад сэтгэгдэл хэсэгт бичгээ битгий мартаарай. Дараачихаа киногоор уулзлаа. Түр баяртай.